Our weekly recap. Гарч тогсож байгаа тэр залуу ингээд Billie Eilish-ийг yank хийгээд King Kylie era revival, King Kylie era буцаж ирлээ те. Тэгэл бөө юм болсон байгаа. Нөгөө Hailey Bieber, Selena Gomez хоёрын чинь хоорондын feud нь дахиад ignite хийгдсэн байна. Хүйе Kim Kanye-га санаад байгаа юм болов? За дараагийн ярих гэж байгаа ховж маань бас л нэгэн одод цугларсан ийм ивентний талаар ярих гэж байна. За та нар маань мэдж байгаа байх би ер нь ихэвчлэн Hollywood, Америкийн entertainment industry-гийн талаарх ховжийг хүргэдэг байгаа. Гэхдээ энэ одоо мэдээлэл маань одоо хүрэх гэж байгаа ховж маань болохоор Америкийн талаар биш Солонгосын industry-гийн талаарх юм ховж байна. Тэгээд энэ талаар одоо яриад өгөөч гэж маш олон санал хүсэлт үзэгчдээс маань ирсэн учраас би энэ талаар ярих гэж байгаа шүү. За тэгэхээр саяхан Солонгос одоо W Magazine-аас зохион байгуулж явуулдаг Love Your W гэдэг breast cancer awareness ийм ивент болсон юм байна. Одоо хөхтний хорт тавдрын тухай мэдлэг хүргэх ийм fundraising charity ивент болсон байгаа байхгүй. Одоо энд одод цуглараад энэ талаар ингээд сайн дэлгэрүүлж яриад за тэгээд donate хийхдээ одоо мөнгө хандивлах за тэгээд бусад хүмүүсийг бас энд мөнгө хандивлаарай гэж одоо урайлах те ийм ивент байдаг шүү дээ те ийм fundraising ивент болж өнгөрсөн юм байна. За тэгээд энэхүү ивент нь бол ингээ ер нь жил болгон зохион байгуулагдаж явдаг юм байна. Гэтэ энэ удаагийнх нь болохоор айгүй их одоо хүмүүсийн анхаарлыг татаж ховж болсон байгаа. Яагаад вэ гэхээр ерөөсөө сайн талаараа биш ёо ямар мундаг юм бэ те W Magazine-ээс амар их мөнгө breast cancer зориулаад ийм их мөнгийг босголооч гэдэг юм уу. Тийм сайн талаараа ерөөсөө яригдаагүй. Зүгээр энийг бол breast cancer-ыг ашиглаад хөхний хор тавдрыг гэдэг нэрийг ашиглаад fundraiser гэж одоо худалдаагаасаа нэр тавьчихад зүгээр л одоод хурж ирээд бөөнөрөө архитаж, ууж, идэж шоудсан ийм одоо айгу tone deaf event болсон байна гэж хүмүүс одоо шүмжлээд байгаа юм байна. За тэгээ 2025 оных нь энэхүү Love Your W гэдэг ивент нь 10 сарын 15-ны өдөр Сөүл хотод болж өндөрлсөн юм байна. За тэгээ яг энэ тухайн өдөр нь яг энэхүү ивент нь явагдаж байх үед баахан одоо W Magazine-тэй өөрсдийнхөө social дээр Instagram дээр ялангуяа маш их одоо постнуудыг хийсэн байгаа юм. Яг тэр ивентнийхаа туршид авагдж байгаа зурагнууд, за тэгэл бичлэгнүүд, reels энэ төр гэлтэй зөндөө олон зүйлийг одоо ингэж дандаа ингэ share хийгээдсэн байгаа. Түүнээс гадна яг тэрхүү ивент дээр нь очсон Солонгосын алдартай жүжигчид, дуучид одоо girl group тэ тэгэл boy group гэдэг хэм байдгийн дээр бүгдээрээ л ингээл бас өөрөөсдийнхөө social media дээрээ ингээл яг тэр ивент дээр байх үедээ иймэрхүү зураг бичлэгнүүд оруулжсэн байгаа байхгүй. Тэгэд ингээ хараад байнгут ерөөсөө тийм эн чин breast cancer awareness одоо тийм charity fundraising event шүү гэдгийг ерөөсө умартчихсан. Ерөөсө тэрний талаар ингэж яриад, тэрний талаар үг хэлээд, илтгэл тавиад те. За тэгээд за бүгдээрээ fundraise хийгээр одоо бүгдээрээ ингэж мөнгө donate хийгээр энэ төр гэж урайлж байгаа хүн нэг ч харагдаагүй. Харин тэдний ингээ хийж байгаа зураг бичлэгүүдийг нь хараад ангууд бүгдээрээ ингээ сайхан шоудж байгаа те них гоо ингээ ширээний ард суужгаал тансаг хоолнууд идэл бөөнөрөө ингээ шампань, wine юу гэдэг нь хамгийн гой гэсэн одоо liquor алкохолнуудыг хэрэглээд л те за тэгэл одоо тэр үгээр перформансууд байгаа байхгүй одоо үзүүлбэрүүд байгаа юм. За одоо чинь J Park үзүүлбэр үзүүлсэн байгаа. Тэгэл тэр мэрийг ингээл бүгдээрээ зүгээр сайхан enjoy хийгээл гээл та те алга малгай жишээл зүгээр л ингээд яг party зүгээр нэг хідэн баян хүмүүс хурж ирээд ингээ паридж байгаа юм шиг тэгээ шоудж байгаа юм шиг тийм л зүйл басан байгаа байхгүй юу. За тэгээд энэ бүгдийг нь харчгаад үзэгчд, фэнүүд одоо Солонгосын арт түмэн ялангуяа те ингээд маш ихээр одоо санал гомдлоо хэлж ихсэн мэлээ комент дээр энэ одоо юу болоод байна гээл те энэ одоо charity fundraising event юм уу хөхний хорт авдрын төлөө хийж байгаа зүйл юм уу эсвэл те ингэж зүгээр шоудах гэж очсон ийм party юм уу юу гэлтэй баахан иймэрхүү комментэд бичиж ирсэн. За энийг тэгэл TikTok дээр авчираад баахан ингээл хүмүүстэй санал гомдлоо хэлж ирсэн байгаа. Тэгээд энэ нь бол үнэхээр бүр газар авсан гэсэн үг. За тэгээд та бүхэндээ яг энэ ивент дээр очоод оролцоод ингээ шоудж модж байгаа нь ил болсон. Тэгээд айгүй хүмүүсээс backlash аваад байгаа жүжигчид дуучдыг танилцуулъя. Одоо чинь хэм бол жүжигчин Byung-woo Seok. За тэгээд BTS-ийн 3 гишүүн байсан юм байна лээ. J-Hope, Taeyong, тэгээд RM. За тэгээд ITZY гэдэг хамтлаг байдаг юм байна шүү дээ. Би бас сайн мэдэхгүй. Энэ нэлээд их хамтлагуудаас бас надад мэдгүй хүмүүс зөндөө байлаа. Яагаад гэвэл би та нартай хэлжсэн. Тэгээ ойрын үед бол би ерөөсөө нэг K-pop-ыг сонирхож сонсдоггүй. Ганц одоо хайртай сонсдог маань бол Blackpink байна. Тэгээд ер нь дээр үеийн солонгос
группүүдийг бол сайн мэднэ. За тэгээ Itzy гэдэг хамтлаг байна. За тэрний Yuna болон Yeji гэдэг хоёр гишүүн байсан юм байна. За aespa membersуд бас байсан юм. За aespa-г бол би мэднэ гэдэг нэг сонирхож сонсдоггүй. aespa-гийн бүх membersуд нь очсон юм байна. За тэгээд Elite гэдэг хамтлаг байдаг шүү дээ. Тэр Elite хамтлагийн бас бүх гишүүд нь очсон. N-Hypen хамтлагийн за 3 гишүүн очсон юм байна. Jake, Sang-hoon, эсвэл Song-hoon ч юм уу те. За тэгмүүдээ Jang-won гэдэг энэ 3 гишүүд нь очсон юм байна. Гэхдээ энэ 3 гишүүд хэдийгээр очсон ч гэлээ эрт явсан гэдгийг нь бол ингээд тодотгож бичсэн байна лээ. Эрт явсан бүх тэр ивент дээр, шоун дээр, парти дээр байгаагүй шүү. Эрт явсан ингээд бичсэн байсан. За түүнээс гадна Stray Kids хамтлагийн Sungmin болон Banchan нар очсон юм байна лээ. Гэхдээ энэ хоёр бас эрт явсан гэсэн. За одоо бас нэг энэ хамтлаг байна. Гэхдээ энийг яаж хэлхийг би яаж дууддгийг нь бол мэдэхгүй байна. KIKIII гэсэн маахгүй юу? Kiki гэдэг юм уу? I don't know. Ямар ч энэ хамтлаг бас очсон юм байна лээ. Түүнээс гадна Le Sserafim, I don't know how to pronounce it. Le Sserafim гэдэг энэхүү хамтлагийн хоёр гишүүн очсон юм байна лээ. Chaewon болон Kazuha гэсэн. За энэ хоёр очсон юм байна. За түүнээс гадна Somi гэдэг soloist буюу одоо гоцлол дуучин, одоо ганцаараа дуулдаг тийм ийм дуучин бас очсон юм байна лээ. Түүнээс гадна All Day Project гэдэг хамтлаг очсон юм байна. За түүнээс гадна Idol гэдэг энэхүү хамтлаг бас очсон юм байна лээ. Гэхдээ бас left early буюу тэ эрт явсан гэсэн. За тэгээд Big Bang хамтлагийн маань Taeyong байсан юм лээ тэр ивент дээр. За тэгээд Sony Shide хамтлагийн Hyoyeon бас байсан байна. За тэгээд TXT гэдэг хамтлаг юм бах та. I don't know. За энэ хамтлагийн Subin очсон юм байна. За тэгээд бас нэг сонин бахан үсгний цуглуулга юм хамтлаг байна. MIXX гэдэг те энэ хамтлагийн Haewon болон Sulyeon гэдэг энэ хоёр гишүүн очсон байна. За тэгээд IV гэдэг энэ хүү хамтлагийн Wongyong, Ray, Eugene гэдэг энэ 3 гишүүд нь очсон юм байна лээ. За тэгээд Jo Yuri гэд жүжигчин байдаг те. Jo Yuri бас очсон юм байна лээ. За Jo Yuri ч нөгөө нэг юу шүү дээ. Сая Squid Game 2 болон 3 дээр гардаг нэг 222 дугаартай тоглогч нөгөө жирэмсэн эмэгтэйгийн дүр тоглолдог тэрхүү жүжигчин байгаа. За ер нь нийтдээ 46 stars дээр одоо очсон гэдэг тийм тооцоотой одоо байгаа юм байна лээ. За тэгээд энэ 46 одууд бол те ялангуяа нөгөө нэг хамгийн том гэсэн одоо энэ миний саяны дурдсантай нэр хүндтэй айгуу том girl group-удэд байдаг ч юм уу эсвэл айгуу том boy group-удэд байдаг ийм том жүжигчдийн тэр бол айгуу их backlash-ыг авч байгаа. Бүгдээрнгийнх нь яг тэр events дээр байгаа зураг мөргийг согтцсон байгаа ч юм уу те эсвэл амар ингээл have fun байгаа тэрхүү бичлэгийн хүмүүс ингээл амар шүүмжлээл яана те breast cancer awareness ийм fundraising event дээр очичоод ингээд найз нөхдөдөө шоудж байгаа юм шиг ийм байдал гаргаад тахтай явах тэндрээгээд айгуу их одоо тэр хүмүүсийг тайлбар хийгээд уучлалт гуугаач гэсэн зүйлүүдийг ингээд үзэгчд нь фэнүүд нь шаардаж байгаа юм байна лээ. Айгу урам хугарлаа энэ гэж хүмүүс айгу их ярьж байгаа. Одоо жишээ нь хэм бол aespa хамтлагийн Giselle гэдэг гишүүн мэт юм ээ шүү дээ. Тэр гишүүн ингээд яг ингээд зогсож жагаад ингээд ер нь л жоохон under the influence байгаа нь харагдаж байгаа байхгүй ингээ ерөн жоохон согтчихсан байгаа нь харагдаж байгаа. Тэгээд ингээ зогсож байгаад ингээ унах гад ингээ байж байгаа нь харагдажсэн. За тэгээд гэхдээ айгүй инээдтэй шүү дээ. Одоо ингээл гадуур амар их ингээл ярагдаж байгаа шүү дээ. Энэ ингээл TikTok дээр тавигдчихсан, Twitter дээр тавигдчихсан баахан хүмүүс ингээл юм бичээд л те. Тэгээд хэрэг мэдээллийнхэн ч гэсэндээ айгүй их одоо sensitive юм article-уудыг бичсэн байна лээ. Англи хэл дээр хүртэл ингээ юунууд байгаа байхгүй article-ууд. Тэгэхээр ер нь бол энэ зөвхөн солонгостой гэхгүй газар авчихсан маань бол харагдаж байгаа юм те. За тэгсэн чинь угаасаа нэг K-pop fan гэдэг бол угаасаа амар та нар бол мэдж байгаа бах. Надаар хэлүүлдэггүй мэдж байгаа. Тэгээ манай Монголд байдаг K-pop fan-ууд ч гэсэн айгүй амар байдаг шүү дээ. Би одоо нэг юуны тухай ярихангуйталтай нэг жоохон K-pop-ын тухай ярьчих гол манай тэрийг ингээ мууллаа тэргээ сонсон юм яриа явцдаг. Би зүгээр мэдээлэл хүргэж байгаа хүнд те. Тэгээд энэ TikTok-ыг харангууд айгүй энэтэй заяа. Ингээл энэ тэг ийм хамтлагийн ийм хүмүүс ингээд очсон байна зү эднээс ингээд те одоо уучлах гуйхаа шаардах хэрэгтэй энэ гэж баах ингээд бичсэн TikTok-уудаар ороод та нар комментсгийг нь харангууд дандаа яг өөрсдийнхөө
хайртай хамтлагуудыг ингээ өмөрчихсөн янз бүрийн нэг тийм шалтгаан гаргаад ирсэн байгаа байхгүй. Оо Эспа чинь очоогүй шүү. Эспагийн одоо энэ одоо жишээ нь те Жизел ерөөсөө согтоогүй байсан. Наадах чи ингээд юунд томдчихсан байгаа байхгүй юу? Гутлан томдчихсан болохоор ингээд төплөн томдчихсан болохоор ингээд төплнээсээ болоод ингээд бүдрээд байгаа маа ч гэдэм үү те. Эсвэл оо Islet хамтлагийн гишүүд нь бүгдээ эрт явсан шүү. Оо тэдний хамтлагийн гишүүд бүгдээ эрт явсан шүү. Оо тэд нар байгаагүй шүү. Эднэр байгаагүй шүү. Эрт явчихсан байсан шүү. Ингэсэн шүү. Тэгсэн шүү гэдэг ингээд яг ингээд өөр хүмүүс яг өөртөөхөө шүтдэг тэгээ хамтлагуудыг ингээд яачихсан өмөрчихсөн эсвэл янз бүрийн шалтгаан excuse гаргаж өгж байгаа тиймэрхүү амар комментүүд байсан. Тэгээ тэрний хажуугаар нь бас иймэрхүү комментүүд харагдчихсан. Йоо энэ коммент секцтэй өөртөөхөө хайртай дуучид хамтлагуудыг өмөрч байгаа тэний гараа зөндөө байна. Эсвэл болооч та нараа энэ гэсэндээ тиймэрхүү бас комментүүд харагдчихсан. За тэгээ түрүү хэлсэн нөө Joe Yuri гэдэг жүжигчин байж тээ Squid Game-ийн 222 дугаартай тоглогч дээр тоглодог жүжигчин. Түүнээс гадна 380 дугаартай тоглогчийн дүр тоглодог жүжигчин Wong Ji-an гэдэг энэ хоёр жүжигчин хоёулаа бас яг одоо Squid Game-с гэх юм бол байж байгаа байхгүй юу? Яг тэр ивент дээр. Тэгээ тэр хоёрын тал дээр ингээ хүмүүс ямар шуган юм ярьж байгаа вэ гэхээр те. Оо энэ хоёр ингээд ямар ч тийм киноныхоо дүрийг мэдрээгүй те ингээ кинон тэр Squid Game гэдэг цуврал нь болохоор те ер нь айгу тийм баян хүмүүсийн муухай байдлыг харуулсан тийм одоо цуврал гэдэг шүү дээ. Баян хүмүүс л өстой яг хүмүүсийг ядуу хүмүүсийг зовоогоод тэр зовлонгоор нь одоо те жаргал хийгээд ингээд тоглоом хийгээд ингээд өстой бүгдээрээ жаргал хүмүүс хүч хахад ингээд те шампань ингээд шимж ингээд сууж идэг VIP нөгөө нэг membership-ийг яриад байгаа байхгүй. Тийм одоо кинод тоглосон байж өөрснөө яг одоо жинхэнэ амьдрал дээр бол VIP members байгаа юм аа те ингээд breast cancer тэгээ одоо хөхний хорт авдраар ийм өвчнгөөр тоглоом хийгээд ийм ивент дээр очсон мөртлөө ингээд яах гэж тэр ивент дээр очсон бэ гэдгээ ингээд умартаад зорилгоо умартаад тэгээд ингээд шампань шимээд сууж идэг гэдэг энэ хоёрыг бас ингээд айгүйх тодотгож шүмжлээд байгаа юм байна лээ. За түүнээс гадна нэг Aespa-гийн Karina гэд member нь байдаг юм байна. Тэр эмэгтэй ингээд айгүйх нөө viral болдсон тренд шүү дээ. Sugar on my tongue гэдэг нөө Tyler the Creator-ийн яг тэр дуун айгүй ингээ алдартай болоод ингээ хүмүүс ингээ айгүйх ингээ давтагддаг тийм нэг reel хийгээдсэн шүү дээ. Reel TikTok энэ хийгээдсэн. Тэгээ тэр трендийг Aespa-гийн одоо энэ Karina хийж байгаа байхгүй юу? Яг энэ event дээр хийж байгаа юм өөрөө TikTok. За тэгсэн чинь your body is so sweet гэдэг хэсэг дээр нь ингээ хөхөө ингэж байгаа нь ингээ харагдчихж байгаа байхгүй юу? Яг тийм хөдөлгөөн хийж байгаа. Your body is so sweet гэдэг ингэж тийм үйлдэл хийсэн. За тэгсэн чинь хүмүүс тэрийг юу гэж ярьж байгаа вэ гэхээр oh my god she is so tone deaf гэж ярьж байгаа байхгүй. Бүр үнэхээр хаана байгаа газараа мэдрээгүй юм байна. Breast cancer awareness event дээр очичхоод эмэгтэйчүүдийн хөхний хор тавдрын те эсрэг ийм одоо мэдээлэл түгээх ийм event дээр очичихсан мөртлөө энэ те хөхөө ингээд одоо body is so sweet гэх хөхөө ингээд байж идэг. Oh my god ямар амар tone deaf юм бэ гэд те бас энэ тал дээр нь айгүйх шүмжилж ярьж байгаа юм байна лээ. За түүнээс гадна Jay Park яг тэнд одоо perform хийсэн тэгхтээ ямар дууга perform хийсэн бэ гэхээр Mommy гэдэг ийм нэртэй дуу юм байна л да. Тэгээ тэр дуу нь ямар одоо утга учиртай дуу вэ гэхээр ер нь тэгж эмэгтэй хүнийг sexualize хийсэн амар тийм sexually suggestive дуу юм байна л да. Ер нь нэг тиймэрхүү утгатай дуу гэсэн үг, окей. Тэгсэн чинь тэр дууга эмэгтэй хүний одоо эмэгтэй хүнд тохиолддог айгүй амар одоо өвчнөд хөхний хор тавдрын ивент дээр очичоод эмэгтэй хүнийг ингэж sexualize хийсэн ийм амар сонин утгатай дууга дуулаад ахтай явахтай өөр дуулах дуу байгаагүй мó гэж те тэрэн дээр айгүйх ингэж бас шүмжлэлтэй хандж байгаа юм байна лээ. Тэгээ энэ тал дээр болохоор Jay Park одоо statement хийсэн юм байна лээ. Энэ ивентний дараагаар айгүйх backlash ирсэн учраас өөрийнхөө Instagram дээр ингээд statement оруулчихсан байсан. За тэрэн дээр юу гэж бичсэн байсан бэ гэхээр яг тэрхүү албан ёсных нь арга хэмжээнд дуусны дараагаар тэрхүү кампейнын дуусны дараагаар ингээд хамгийн одоо төгсгөлтөн ч юм уу те би ингээд энэ хөө перформансаа ингээд перформ хийсэн. Тэгээд ерөөсөө ингээд хүн амтныг offend хий гэж ерөөсөө бодоогүй. Тэгээд ингээд зүгээр ирсэн зочдтой зориулаад те ингээд colleagues хүмүүстэй зориулаад ингээд хамтдаа зүгээр ингээд enjoy хийх байдлаар ингээд перформ хийсэн. Тэгээд энэ тэнд очисон хүмүүс бол бүгдээрээ ажил төрөлтэй хүмүүс ингээд те айгүй busy scheduleтэй хүмүүс байгаа. Тэгж яхад ингээд өөрсдийнхөө цаг заваас ингээд цаг гаргаж агаад энэ хөө ивент дээр сайхан сэтгэлийн үүдээс ирсэн. Тэгээд ингээд хамгийн сүүлд нь эцэст нь би юм perform хийсэн гэж хэлсэн. За тэнгүүдээ хэрөө хөхний хор тавдартай те ийм patientүүд одоо өвчтөнгүүд миний тэр одоо performance-ыг хараад үзээд ингээд offend хийсэн бол те ингээд айгу муухай санагдсан бол үнэхээр
уучлаарай. Тэгээ би ерөөсөө тэгэж одоо та нарыг offend хий гэж ерөөсөө бодоогүй шүү. Тэгээд та бүхний бүгдээрэнд чинь одоо эрүүл энхийг хүсэж байна. Тэгээд fighting гэдэг тийм зүйлийг бичсэн юм байна лээ. Тэгээ өөрийнхөө ингэ хэлж байгаа байхгүй. Би бол энэ ивент дээр сайхан сэтгэлийн үүднээс очсон шүү. Бүр бусаанаас тэгээ цаг зав гарган байж очсон шүү гэдгийг ингэж бас төгсгөлд нь оруулсан байна лээ. За тэгээд энэхүү одоо оролцсон хүмүүст нь ингэж backlash хийхээс гадна манайхаа шүмжлэхээс гадна энэ W magazine-аас явуулдаг энэхүү Love Your W гэдэг одоо энэхүү жил болгон одоо тэг болдог энэхүү ивентийг ер нь зохион байгуулагчид руу айгүйх бас ингэж дайрч байгаа. Эднэр ер нь ингээд ийм олон жилдээ ийм ивент энэ төр хийгээд ер нь яг хідэн төгрөг босгож одоо breast cancer survivors-ууд ч юм уу patient-уудад ингэж хандуулсан байлаа. Алаа босгосон мөнгийг нь ингээд харъя тооцоолъё гэж тэгсэн чинь шүү дээ айгүй нээстэй юм нахаа. Хүмүүсийн олж мэдснээр 2 decades-ийн туршид 2 decades гэдэг чинь одоо 20 жил гэсэн үг. 20 жилийн туршид энэхүү байгууллага нь $210,000 300 сая won гэж байгаа байхгүй. Тэр нь $210,000 болж байгаа. $210,000 л 20 жилийн туршид ингэж босгосон гинэ. Хандивт. Юу ч биш байгаа зү. Энд чинь бол ер нь Америкийн одууд одоо бүр ингэж юу яадаг. Бараг өөрснөө нэг ивент биш зүгээр ингээд баг ингэж донет хийдэг мөнгө байгаа байхгүй нэг ганцхан од. Одоо жишээ нь би энэ дэр нэг хальт оруулаад хэлчихэл манайхаа Taylor Swift-ийн тал дээр одоо саяхан нэг шин мэдээлэл гарч ирсэн байгаа. Тэр нь болохоор нэг Ruby Rose гэд жүжигчин байдгаад одоо санаж байна уу та нар айгүй амар бас It Girl гэж яригддаг байсан. Тэгээ тухайн үед Orange is the New Black дээр тоглолдог. За тэгэл айгүй зөвүүн эмэгтэй шүү дээ. Тэр эмэгтэй Taylor Swift-ийн тухай ингэж хэлсэн байгаа байхгүй юу? Ингээд найзууд юм байна лээ. Taylor бүр ингэдэг байсан гинэ. Зүгээр ингээд суугаад бодон дээрээс ингээд хамтдаа ингээд сууж штэ тэ ингээд hangout хийгээ сууж хахад уцаа гаргаж ирэл нөгөө нэг GoFundMe page гэж байдаг штэ тэ ингээд нөгөө нэг хандив янз бүрийн хүмүүс ингээд асуудалтай тохиолдсон үедээ ингээд тэрэн дээр тэр сайтн дээр ингээд хандив хүсэж ингээд одоо юм нээдэг тэ ингээд надад ийм зүйл болсон шүү, оршуулга болсон шүү, надад ийм хор тавталтай болсон шүү. Ям зүрийн одоо шалтгаан тавиад тэ тэгээ надад ийм мөнгө хэрэгтэй байна гэх хүмүүс хандилж болдог. Тэр GoFundMe гэдэг одоо вебсайт руу ороод ингээл зүгээр ингээд баг TikTok ингэж scroll хийж байгаа юм шиг donate гэж явдаг байсан гэсэн. Тэгэл бүр хэдэн $1,000 хэдэн $100,000 ингээл donate хийгээд зүгээр ингээд баг тоглоом тоглож байгаа юм шиг тэгээ явдаг байсан гинэ. Тэгэж бүр ярьсан байгаа хгүй Ruby Rose ингээд Taylor Swift-ийн тухай бүр тэгэж амар donate хийдэг. Тэгээд баг Taylor Swift баг ганц ингэх юмыг ганц ингээл өгчих тийм хандвыг энэ том байгууллага тэ W magazine-аас зохион байгуулж байгаа энэ хүү том байгууллага 20 жилийн туршид $210,000 босгосон гэж байгаа байхгүй иймэрхүү ивентүүдийг хийгээд бараг одоо тэр зохион байгаас одоо 2025 оных нь ивентнийх нь төлбөр нь тэ одоо тэр хоол унд арх марх гээл тэ за тэгэл тэр venue-ийнх нь түрээс энэ төр гээл бараг тэр бүгд нь бараг $210,000 илүү их одоо төлбөр байсан байх. За тэгээсэн чи энэ хүн мэдээлэл нь гарч ирээд хүмүүстэй арайчтай 20 жилийн туршид $210,000 юм уу юу вэ гэд тэгсэн чинь W magazine-аас ингээд албан ёсны мэдээлэл хийсэн байгаа. Энэ дээр юу гэж хэлсэн бэ гэхээр энийг одоо тэ юу яахгүй бол clarify хийхгүй болохгүй нэ. Та нар ингээд над хараад байгаа энэхүү дүн биш та 300 сая won буюу $210,000 гэдэг дүн чинь юуны дүн бэ гэхээр direct contribution буюу тэ яг энэ magazine-ийн W magazine гэдэг нэрний доор орж ирсэн direct contribution юм аа. Тэрнээс шүүл ингэж бидний одоо босгосон энэхүү fundraising event-үүдээс босгосон мөнгө биш юм аа. Харин бидний одоо босгосон 20 жилийн туршдаа 2006 оноос 2024 оны хооронд ингэж босгосон нийт мөнгө болохоор 300 сая won биш шүү. 960 сая won гэж хэлсэн байгаа байхгүй юу? 960 сая won нь ойролцоогоор $670,000 юм байна. $670,000. Тэгэнгүүт хүмүүс наалах чинь still ерөөсө хангалттай биш вэ те 20 жилийн туршид $670,000 босгоно гэж юу гэсэн үг юм бэ гэд те наадах чи ерөөсө та нарыг ингээ сайн харагдуулахгүй байна. Та нар одоо ингээд арай өөртөө дээшээгээ харагдуул нэрээ цэвэрлж ин гэж бодоод ингэж тайлбар гэж байгаа юм. Наадах чи ерөөсө дээр харагдахгүй байна. Адилхан л айгүй бага мөнгө байна. 20 жилийн туршид ийм ивентүүд хийгээд иймхэн мөнгө босгож байгаа юм уу гэд те тэр талаар нэгэж ярьж байгаа юм. За тэгээд бас ингэж хэлсэн байна лээ. Энэ жилэл гэхэд л те саяны 2025 оны одоо сая өнгөрсөн 7 хоногт болоод өнгөрсөн ивентэн дээр л гэхэд 150 сая won одоо боссон. Тэгэхээр нийтдээ 20 жилийн туршид бол бид нэр 1.1 тэрбум won-ыг олсон байна. Босгосон байна. Ингэж хэлсэн байна. Тэгсэн ч гэсэндээ хүмүүс наадах чинь still бага байна.
20 жилийн туршид иймхэн мөнгө босгожээ гэж одоо тэрэн дээр шүүмжилж байгаа юм. За тэгээд түүнээс гадна W Magazine-аас ер нь энэ хүмүүсийн шүүмжлэлийг сонссон учраас ингээ уучлалтгүйсэн байна лээ. Аль биесний мэдээлэлгээд уучлалтгүйсэн. За түүнээс гадна яг тэрхүү ивентэн дээр авагдсан бүх зураг видео, бичлэг юу гэдэг нь бүгдийг нь өөрсдийнхөө social media платформудаас устгасан байсан. За тэгээ энэ оролцсон 46 одуудаас нь тэгээ энэ олон backlash авсан энэхүү одуудаас нь 2-3 хүн л ингэж энэ тал дээр ингэж statement хийж уучлалтгүйсэн байна лээ. Тэрнээс шүүл бусдууд нь бүгдээр tag чиг дугаа байгаа гэсэн. Тэгээд хүмүүс тэрэн дээр бас айгүй ууртай хандж байгаа юм байна лээ. За тэгээд эднэрийтэй харьцуулаад та нар одоо эдрийг харалтаа 46 ийм одуудтай ийм хамтлаг ийм одууд ингэж амар tone deaf ийм ивентэд оролцож байхад манай Jenny хар гэл Jenny-гийн тухай ярьж байгаа хгүй. За яасан бэ гэхээр Blackpink member-сууд бол угаасаа дөрүүлээ оролцоогүй. Тэгээд угаасаа тэр хэд чинь Азийнхаа аялын тоглолтыг хийгээ явж байгаа шүү дээ яг одоогоор тий. За тэгээд тэр ивент дээрээс оролцоогүй. Тэгэхдээ Jenny 2023 оных нь яг энэхүү Love Your W гэдэг ивент дээр оролцож исэн юм байна лээ. Тэгээд хүмүүс ялгааг нь харалтаа та нар гэлтэж байгаа байхгүй. Яасан бэ гэхээр Jenny болохоор яг тэр үед очихдоо ямар ч тийм брендинг төлөөж очиагүй заяа. Энэ одоо энэ 2025 оны ирсэн зочид нь болохоор дандаа ингээд ямар нэгэн брендийг төлөөлж очсон. Тэгэл яг тэр ивент дээр очичоод брэндүүдээ ингээд промот хийгээд байгаа байхгүй юу. Ингээд тэр брендийг төлөөлж очсон брэндээ ингээд промот хийгээл тэрэндээ зориулаад зар сурталчилгаа хийгээл ингээд янз бүрийн reel хийгээл TikTok хийгээлсэн. Тэнгүүд энэ Jenny Carlта ямар ч брендийг төлөөлж очиагүй зүгээр өөрийнхөө зүгээс ингээд очлоо. Donate хийлээ өөрийнхөө зүгээс хандиваа өглөө. Тэн дээр очиж ингээд царайгаа харууллаа. Тэгчгээд яваад өгсөн. Эрт яваад өгсөн. Тэгэж тэд нартай ингэж нийлж ингэж архитаж сууж ингэж юм хийгээгүй. Манай Jenny бол ийм гоё гэл хүмүүс амар ингэ магтаж байгаа байхгүй Jenny-гийн одоо фэнүүд. За тэнгүүдээ та нар бас ингэ өмсөн байгаа хувцаг нь л харалдаа ингээл ямар ч тийм янз бүрийн алмаазтай тийм зүйл тентэр jewelry ерөөсө зүгээгүй байгаа accessories те. Тэгэд энэ 2025 оных нь очсон одоо эмэгтэй зочид нь болохоор амар ингээл те янз бүрийн accessories тентэр ингээл зүгэл гоё л атсан байгаа байхгүй. Тэгэд уул нь breast cancer awareness одоо энэ хөө зүйлүүд чинь дандаа ер нь ягаан өнгөөр тодорхойлогддог те ингээл ягаан өнгийн ribbon энэ төр зүүдэг штэ. Нэрэ тэрэн дээр бас хүмүүс айгүй хэмээрээ да. Энэ очсон зочдоос нь бараг ихэнх нь ганц хоёр нь л ингээд ийм ягаан өнгийн ribbon зүүсэн гэж байгаа байхгүй юу? Ганц хоёр л. Тэгээ ихэнх нь бол ингээд ямар ч тийм ягаан өнгийн ribbon энэ төр зүгээгүй. Ерөөсө тэр breast cancer awareness оролцож байгаа шүү гэдэг ингээд харуулсан зүйлийг ерөөсө хийгээгүй гэсэн. За тэгээд ямар нэгэн jewelry энэ төр зүгээгүй амар энгийн байгаагаараа очичоод тэгэл яваад өгсөн. Манай Jenny шиг байх хэрэгтэй ингээд ялгаан харагдчихна гэдэг те хүмүүс тийм юм айгүйх бас ярьж байгаа юм байна лээ. За манайхан тэгэхээр энэхүү W event дээр бол ийм зүйл болж өндөрлөжээ. Иймэрхүү хил ам гарч иржээ. Blackpink-ийн аялын тоглолт гэснээс манайха та нарт маань Blackpink-ийн аялын тоглолтыг үзэх боломж гарч ирсэн байна. Та нар маань угаас намайг мэдж байгаа бах те Blackpink-ийн тоглолтыг Нью-Йоркт болоход нь хэдэн сарын өмнө үзсэн байгаа. Тэг үнэхээр гайхалтай experience байсан. Үнэхээр once in a lifetime experience гэж хэлмээр байна. За тэгээ би та нартай Blackpink-ийн deadline тоглолтыг үзэх аргыг зааж өгье заяа. За охид эмэгтэйчүүд маань хатад брэнд гэж сайн мэдэх бах тийм үү. 2018 оноос хойш тасралтгүй үйл ажиллагаагаа явуулж байгаа эмэгтэйчүүдийн эрүүл ахуй тав давхыг нэн тэргуунд тавьж хамгийн чанартай гэсэн бүтээгдэхүүнүүдийг үйлчлүүлэгчдэд хэрэглэгчдэд барьдаг ийм үндэсний үйлдвэрлэгч компани байгаа. Хатад брендийнхэн маань охид эмэгтэйчүүдэд зориулаад нэн ялангуяа өсвөр насныхаа охидуудад зориулаад Queens in your area гэдэг ийм гоё кампэйнийг явуулж байгаа юм байна. За тэгээд энэхүү кампэйн нь 10 сарын 10-наас эхлээд явагдаж байгаа. Тэгэд энэхүү кампэйнийхаа хүрээнд охидын эрхийг хамгаалах өдрөөр мянган охидуудад бүтээгдэхүүнүүдэд танилцуулж гарын бэлэг олгосон гэж та нар боддоо. За тэгээд сонсчи хатад брендийнхэн маань энэхүү аяныхаа хүрээнд Facebook хуудасаараа дамжуулаад Сингапурт 11 сарын 30-нд болох Blackpink хамтлагийн deadline тоглолтыг үзэх 2 аздан шалгаруулах ийм giveaway-ийг явуулж байгаа юм байна. 2 аздан шалгаруулад Blackpink-ийн тоглолтын тиктүүдийг өгөхөөс гадна 20 аздуудыг шалгаруулад Blackpink-ийн тоглолтуудын merch hoodie, shirt юу гэдгиймтэй за тэгээд цомог lightsтэй гэдтэй ийм гоё зүйлүүдийг бас бэлгэлэх юм байна. За тэгээд энэхүү giveaway уралдаанд оролцоход маш амархан манайхаа зөвхөн 3 алхам байгаа заяа. Эхний алхам нь болохоор хатад брендийн Facebook албан ёсны хуудсыг дагаах. За тэгээд хоёрт яг тэр Facebook хуудсан дээр нь байгаа энэхүү постны доор комент хэсэгт нь яг follow хийсэн гэдгийг харуулсан скриншотоо комент бичиж тавих. Гуравт яг тэрхүү постыг нь public тохиргоотойгоор share хийхэд болно. Ингээд боллоо. За тэгээ азсан шалгаруулалт нь 11 сарын 20-ны өдөр болох юм билээ шүү манайхаа. За тэгээ бид бичлэгийнхаа description хэсэгт нь яг тэрхүү пэйж хуудсныхаа постны линкийг нь оруулж чад тэгэхээр та бүхэн маань яг тэрэн дээр дараад ороорой. За манай үзэгчдээс Blackpink тоглолтыг үзэх юмсан гэж бодоод байжсэн охтууд эмэгтэйчүүд маань байгаа бол та бүхэн
хүнд маань боломж байна шүү. Заавал азаа сороод үзээрэй. За хэдүүлээ дараагийнхаа ховж өрөөгөө орцгоё. Дараагийн ховж маань болохоор Kim Kardashian-ы тухай байна. Kim Kardashian-ы Skims branding тухай байгаа. За яасан бэ гэхлээр Skims брэнд маань саяхан цоошин эмэгтэй хүний дотор хувцас to be specific underwear гаргасан байгаа заяа. Ямар underwear гэхээр зүгээр ч нэг panty, зүгээр ч нэг underwear биш ээ, дотоож биш заяа. The ultimate bush гэдэг ийм G-string-ийг гаргасан байгаа хгүй юу. За the ultimate bush гингүүд манайхаа эмэгтэй хүний доотхын үсийг bush гэж ярьдаг. За заавал эмэгтэй хүнийх гээд ахгүй л да эрэгтэй хүний ч гэсэндээ доотхын үсийг бас ингээд bush гэж ярьдаг. Гэхдээ ер нь эмэгтэй хүн дээр илүү хэрэглэгддэг үг байгаа. Тэгээ the ultimate bush гэдэг те ийм нэртэй underwear гаргасан байх. Тэгээ хүмүүс ингээд юу вэ? Юм гачин нэр вэ гэж бодож байгаа штэ. Тэгээ угаасаа яг тэр хувцсан тэр дотор хувцсан угаасаа өөрөө амар шин хачин заяа. Юу гэхээр I can't believe it. G-string байгаа юм. За thong гэсэн үг шүү дээ. G-string. Гэхдээ гадна талд нь эмэгтэй хүний доотхын үсийг ингээд наачсан юм шиг гадна талд нь. Та нар одоо энэ зургийг нь харж байна те. Уул нь бол үс нь эмэгтэй хүн тэр дотоож өмсгөр дотоожныхон дотор талд нь өөрийнх нь үс нь байгаснаа шүү дээ. Тэгж яхад тэрийг ингээд гадна талд нь гаргаад ирсэн юм шиг шал өөр тийм хиймэл fur тийм bush-ийг ингээд тавьчихсан байгаа байхгүй юу. Тэгэд нийтдээ 12 өөр төрлийн тийм өнгө байгаа гэсэн. Өөр арсны хүмүүс зариулсан өөр өнгөний үс мүс заяа. Зарим нь юм буржгаар үс мүс. Нэрээ заяа манай янз бүрийн тийм өөр загвартай үснүүд ингээд буржгаар үс, ийм straight үстэй, тэг хар үс, шар үс, улбар шар үстэй, янз бүрийн ингээд ginger үс энэ төр галтай янз бүрийн өөр өнгөний үснүүдийг өөр стайлтай тийм үснүүдтэй юу гэсэн дотоожнууд гэсэн. За тэг яг энэ хүү underwear launch хийсэн өдөр үйлчлүүлэгчид нь Skims-ийн вебсайт руу оронгууд яг ингээд шууд гарч ирж байгаа дүрс нь юу вэ гэх юм бол нэг яг эндээ зориулсан энэ хүү underwear дээр зориулсан тийм promo ad шиг юм байгаа хгүй. Тэр нь болохоор 1970-ад оны үеийн телевизээр гардаг байсан game show тиймэрхүү тоглоомын шоуны юм шиг тийм vibe байгаа хгүй. Тэгээ тэрэн дээр нь болохоор яг тэр game show-ных нь host эрэгтэй нь настай дөө эрэгтэй host нь ингэж нэг юм лөө sign лөө gesture хийж байгаа байхгүй ийм бичээстэй байгаа юм лөө ингэж заадаг. Тэр бичээстэй байгаа юм нь болохоор ингэж бичсэн байгаа юм. Does the carpet match the drapes? Энэ болохоор айгүй хэрэглэгддэг phrase заяа. Тэгэд юу гэж хэлээд байгаа вэ гэхээр does the carpet match the drapes? Carpet гэдэг нь бол хевс гэсэн үг те. Хевс чинь хөшгтөөгөө адилхан өнгөтэй юу? Адилхан уу гэж асуугаад байгаа хгүй. Юу гэж хэлэх гээд байгаа гэхээр хөшиг гэдгийг нь бол юугаар тодорхойлж байгаа вэ гэхээр үс чинь үс байгаа хгүй те. Тэгвэл доотлын үс чинь өөрийн чинь үстэй адилхан өнгөтэй юу гэж ингээ хүмүүсийн асуудаг тийм phrase. Гэтэ энэ айгу муухай phrase заяа. Орчин үед бол ингээ хүмүүс тэгэж бол ярихгүй. Гэтэ ер нь бол ер нь тгийгэл ойлгочтой. Тэнгүүд тийм phrase байгаа хгүй. Does the carpet match the drapes? Тийм үг рүү ингэж зааж байгаа нь харагддаг host нь. За тэгсэн чи яг энэ host-ных нь урталт нь болохоор юм 3 эмэгтэйчүүд зогсож байгаа байхгүй. 3 эмэгтэйчүүд ингээд яг өөрсдийнхөө яг доотлолынхаа хэсгийнхаа урд ийм нэг question mark гэдэг асуултын тэмдэгтээ ийм цааснууд барьсан байгаа нь харагддаг. Тэгээ энэ нь болохоор ер нь энэ хүү underwear-ных нь the ultimate bush гэдэг энэ хүү underwear-ных нь ad нь байсан юм байна лээ манайхаа. За тэгээд түүнээс гадна бас вебсайтн дээр нэг бичсэн байгаа байхгүй юу. With the iconic new panty, your carpet can be whatever color you want it to be. Тэ энэ хүү манай шинэ underwear хэрэглэснээр энэ хүү panty хэрэглэснээр таны доотлын чинь үстэй таны carpet чинь бол таны хүссэн өнгө байж болно. Гэтэ ийм зар сорчилгааг тавьсан байлээ. За тэгээд энэ хүү Ultimate Bush underwear нь $32-оор зарагдаж байгаа. $32 заяа. За тэгсэн чинь яасан гэж манайхаа энэ хүү underwear-нууд ингэж launch хийлээ. Хэдхэн минутын дараа sold out болчихсон. Зарагдаад дуусчихсан. Isn't that crazy? Хин аваад байгаа юм бэ? I want to know. Та нар санаж нь Skims чинь өнгөрсөн жилөө тэрний өмнөх жилөө бас ингэж баахан юм болж исэн. Яасан бэ гэсэн чинь nipple bra гаргаж ирсэн штэ.
nipple буюу хөхний товчийг ингэж төвлгсөн тийм bra гаргаж исэн. Хуурамч хөхний товч. Манайхаа ингээд зүгээр ингээд bra байгаа штэ левчэг байгаа. Тэгэнгүүт яг тэр хөхний товч байх хэсгээр нь ингээд бүр том болгоод хуурамч хөхний товч ингээд тавьчихсан. Тэгэнгүүт ингээд өмсөнгүүд одоо цамцны цанаас ингээд хөхний товч ингээд бун гэж гарна гэсэн үг. Тим nipple bra хийжсэн. Одоо тэгээд Bush G-string гаргалаа. Одоо дараагийнх нь юу байх вэ те? За тэгээ энэ талаар юу асуусан бэлээ? Кимээс сурвалжлагч асуусан байлгүй хүү ийм одоо таны брэнд чи ийм зүйл гаргасан байлээ. Энэ одоо хиний санаа байсан бэ гэсэн чинь Ким хэлэхдээ бол энэ бол зүгээр л ингээд хөгжилтэй байсан учраас it was a fun idea so that's why we did it гэлээ. Зүгээр л юм хөгжилтэй санаа байсан болохоор бидний толгоонд орж ирсэн болохоор тэгэл бид нар ингээд decide тэгэл шууд ингээд шийдэл гаргачихсан юм аа. Энэ чинь it's fun гэсэн маягтай юм ярьжсэн. Зүгээр л хөгжилтэй штэ гэсэн маягтайгаар тэгэж хариу өгсөн байна лээ. Whose idea was that headline making G-string? I did a shoot and we had it was just a fun, silly idea. I'm shocked it got so much attention. We've been laughing and talking about it all day long. За ингээд манайхан дараагийнхаа мэдээлэл рүү орцгоё. Дараагийн мэдээлэл маань Britney Spears-ийн тухай мэдээлэл байна. За манай Britney Spears яасан бэ гэсэн чинь Britney-гийн хоёр хүүхдийнх нь эцэг нөхөр нь байсан ex-husband нь Kevin Federline гэдэг залуу байдаг штэ. Yeah, that guy. Kevin өөрийнхөө memoir-ыг бичиж байгаа юм гинэ. Ном гаргах гэж байгаа юм гинэ. Өөрийнхөө амьдралаар хийсэн. Britney-г дөрөж байгаа байхгүй. Britney чинь өөрийн номыг гаргасан шүү дээ, тэ. Тэгээд Kevin өөрийнхөө амьдралаар хийсэн memoir-ыг гаргах гэж байгаа юм гинэ. Тэр нь болохоор You Thought You Knew гэдэг тэ ийм нэртэй ингэсэн. Юу гэж вэ гэхээр тэ чи өөрийгөө мэдчихсэн гэж бодсон уу гэсэн ийм нэртэй ном гаргаж байгаа юм байна. За тэгээ энэ хүн ном нь яг гарахаасаа нэг 7 хоногийн өмнө энэ номдоо зориулаад одоо нэг жижигхэн snippet хэсгүүдийг ингээл social media дээр тавьсан байгаа байхгүй юу. Одоо яг тэр ном дээр нь юу гарах вэ гэдэг ингэж зар сурталчилгаан маягаар ингэж гаргаж байгаа юм заяа. Тэгээ тэр нь бол ингээд айгүй хүмүүсийн анхаарлыг татсан. Яагаад вэ гэхээр Britney-гийн талаар ярьсан байхгүй. Britney-гийн талаар ярих хэрэгтэй бүр муулж ярьсан байгаа юм. Юу гэж ярьсан бэ гэхээр ингээд Britney-г бол айгүй муу ээж, ер нь амар unstable, тэг ер нь ингээд эрүүл ухаантай биш, айгүй ингээд сонсон юмнуудыг хийдэг, муу ээж, айгүй их ингээд юу яадаг, тэг арх марх хэрэгэлдэг, арх уудаг, янз бүрийн мансруулах байдлаас хэрэгэлдэг энэ төр гэх тийм юмнуудыг тухай ярьсан байгаа байхгүй. Тэгээ ер нь би бол айгүй санаа зовж байгаа. Britney-гийн төлөө би ингээд санаа зовж байгаа энэ төр гэсэн тийм маягтайгаар юм бичсэн байгаа. Одоо иймэрхүү юмнууд бичсэн байгаа. Britney-г бүр ингэж хэлж байгаа байхгүй. Жирэмсэн байхдаа 2 удаа ингэж жирэмсэн байсан шүү дээ. Тэр 2 удаа хоёуланд нь одоо дандаа жирэмсэн байсан гэстэй хамаагүй арх удаг байсан гэж байгаа юм. Бас кокаин хэрэгэлдэг байсан гэж хэлсэн байгаа юм. Мансуурлах байд сэргэлдэг тий. За тэгээд бас ингэж хүүхдээ хөхүүлж байхдаа хүртэл эднийгээ хэрэгэлсээр л байсан гэж хэлсэн. За тэгээд түүнээс гадна 2 хүн одоо яг өсвөр насныхаа үед байхдаа ээжээсээ айгүй амар айдаг байсан гинэ. Britney-гээс айгүй амар айдаг байсан. Тэгээд заримдаа ээжтэйгээ ингээд уулзах гад ингээд ээжийнхэн гэрт очсон байх үедээ Britney-гийн гэрт очсон байх үедээ ингээд шүн ингээд хүүхдүүд ингээд босонгууд Britney яг орныхын тэр доор харахууд ингээд зогсож байдаг байсан гинэ. Тэгээд бүр ингээд зүгээр ч зогсоогүй хутга барьсан ингээд зогсож байдаг байсан гинэ. Тэгээд ингээд хүүхдүүд нь сэрэнгүүт "Oh, you're awake" гэд ингээд хэлдэг байсан гэж байгаа байхгүй. "Oh, сэрцэн мө" гэд ингээд хэлдэг байсан гэж хэлж байгаа юм. Тэгэнгүүтээ ямар ч өөр одоо янз бүр юм хэлэхгүйгээр тайлбар хэлэхгүйгээр тэг яагаад зөр зогсож ирсэн тэр гэдэг хэлэхгүйгээр зүгээр ингээд аргашаараад яваад гэсэн гэж байгаа байхгүй. Өрөөнөөс нь гараа яваад гэсэн. Тийм учраас ингээд манай 2 хүү бол ингээд тэг ээжтэйгээ байхдаа айгүй амар айдаг байсан тэр гэд тийм зүйлийг ярьсан байна лээ. За түүнээс гадна бас нэг хэсэг байхгүй. Яагаад Britney-гээс салах болсон бэ гэдэг тэр зүйлийнхаа тухай бас бичсэн байлээ. Тэр нь болохоор те тухайн үед өстө бүр ингээд Britney амар шоуддаг гэсэн гэж аахгүй. Paris Hilton, Lindsay Lohan хоёртой нийлж агаад энэ 3 болстой амар шоуддаг, амар уудаг, амар мансуурлах байд сэргэлдэг байсан. Тэгээд өстө үнэхээр надад enough is enough гэдэг тэ бүр ингэ шийдвэр гаргаад одоо салахад хүргэсэн гэж хэлсэн байгаа. Ингэж хэлж байгаа хгүй. Нэг удаа энэ залуу Kevin Miami-д ажиллаад явжсэн гинэ. I don't get it. What work? Тэ энэ Kevin гэдэг залууч нь бол ингээд ер нь юу яасан штэ. Britney-гийн арын бүжигчин байсан байхгүй юу. Тэгээд ингээд одоо нийлээд хүүхдтэй болоод ингээд суугаад тэгээд ер нь Britney-гээр л тижүүлэгжсэн шүү дээ. Тэгсэн мөртлөө ингэж хэлж байгаа байхгүй юу. Oh, I was in Miami for work. Би ингээд Miami-д ажиллаар явж исэн. What work гэж асуумаар байгаа зав нэгт. За тэр яах вэ? Тэг ямар ч гэсэн би ингээд Miami-д ажиллаар явж исэн чинь ингээд дуудлага авсан. Тэр нь болохоор Britney залгасан гинэ. Britney тэг бүр ингээд яг тэр үедээ залгаж байгаа үедээ Paris болон Lindsay тэг бүр ингээд шоудаад
амар цогтчихсан ингээд өөрлөн залгасан гинэ. Тэнгүүтээ please come over энэ гэж мэгэл хэлсэн гинэ. Ингээд цогтуу тий. Чи хүрээд ирлээ буцаад хүрээд ир ингээд хамтдаа шууд гэж баг ингээд хэлсэн юм шиг байна. За тэгээд тэр үед нь ингээд Бритни уцаар ярьж байхад нь арталт нь Preston Jayden хоёр хүнтэй ингээд уйлаад байж байгааг сонссон гинэ in the background. Тэгээд тэр үеийн болохоор ингээд бүр шөнийн 3 4 болчихсон гэж аахгүй. Тэгэд яг тэр бол ингээд өөрийнх нь хувьд бол тэр дуудлага бол өөрийнх нь хувьд final straw байсан гэсэн. Бүр ингээд хамгийн эцсийнх нь одоо тий шийдвэр түргэх одоо тэр зүйлэнд болж өгсөн гэж хэлж байсан. За тэгэл энэ талаар ингээл те бүх хэвлэл мэдээлэлээр ярьж гисэн байгаа. Ингээл Бритни ингээл хүүхдүүд айлгадаг байсан байна. Айгу муу ээжсэн байна. Теста бла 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 гэж явчихсан. За тэгсэн чинь удалгүй Britney Spears өөрийнхөө Instagram дээр тайлбар хийсэн байгаа. Statement-уудыг ингэж хийсэн байна лээ. Айгу урт юмд ингэж бичсэн байгаа хгүй. Эхнийх нь statement нь болохоор ингэж хэлсэн байгаа юм. Тэгээ энэ бол ингэж те миний ex нөхрөөс ингэж над руу байнга ирдэг constant gaslighting гэж аахгүй бүр ингэж байнга ингэж намайг gaslight хийдэг энэ хүү зан авир нь бол үнэхээр намайг өвтөж гинэ үнэхээр ингэж намайг ядраач гинэ тий. За тэгээ би ингэж бүр амьдралынхаа туршид хүүхдүүдтэйгээ өөрийнхөө хоёр хүүтэйгээ ингэж хамтдаа илүү их цаг хугацааг өнгөрөөмөр хоёр хүүгээ амьдралдаа илүү их ингэ байлгамаар гэж ингэж дандаа гуйдаг байсан тий. Гэхдээ ерөөсөө зөвшөөрдөггүй байсан байхгүй. Ер нь бол хин нөхөр нь тэр ex нөхөр нь Kevin Jin full caster гэдэг шүү дээ. Бараг ингээ хүүхдүүд нь Britney-тэй байгаад идэггүй та нар бол мэдж байгаа байх. За тэгээд ингэж хэлж байгаа байхгүй. Relationships with teenage boys is complex тэ. Өсвөр насны хөвгүүдтэй байна гэдэг бол ээж хүний хувьд бол ингээ хэцүү тэ харилцааны хувьд бол айгүй хэцүү зүйл. Би ер нь тэгээ хүүхдүүдээгээ ингээ миний амьдрал илүү их байгаа ч гэж бүр дандаа ингэж гуйдаг байсан. Тэгж яагаад бол ингээ намайг ерөөсө хүлэн зөвшөөрдөггүй байсан гэж хэлсэн. За тэнгүүдээ харамсалтай нь манай хоёр хүү бол хоёулаа аав нь хэрхэн намайг ингэж те одоо нададтай үйл хөдлөлтсөн байдлаа харьцдаг вэ гэдгийг бол угаасаа харж ийсэн. Би нэг хүүтэйгээ бол ингээд сүүлийн 5 жилийн хугацаанд бол 45 минут уулзсан гэж аахгүй. Нэг удаа 45 минут уулзсан. За тэгээд нөгөөх нь болохоор 5 жилийн хугацаанд 4 удаа надад дээр ирж зочилсан. Би ч гэсэндээ өөрөө ингээд бардам зантай байх хэрэгтэй штэ тий. Тэгээд одооноос эхлүүлээд би ингээд хүүхдүүдтэй хизээ ингээд available bay гэдгээ ингээд хэлж явах болно. Хизээ ингээд надад дээр ирэх боломжтой гэдгийг бол би ингээд хэлж явах болно. Тэгэд ингэж хэлсэн байгаа юм. Тэр одоо Kevin-ий номонд орсон тэр худлаа зүйлүүд нь бол зүгээр л өөрийнх нь банкнд өөрийнх нь дансанд мөнгө олж орох тийм зорилготой юм. Тийм учраас юм худлаа зүйлүүдийг бичиж байгаа юм. Тэгээ яг үнэндээ бол эцэст би л хохироод үлднэ. Би л ингээд өвдөө сэтгэл санаагаараа өвдөөд үлднэ гэж байгаа юм. Би бол үрд те тэднийгаа хүүхдүүдээ хайрсаар байх болно. Тэгээд хэрв та нар гэд одоо үзэгчтэй хэлж байгаа хгүй фэнүүдтэй хэрв та нар намайг үнэхээр мэдэх бол битгий тэр одоо ингээ Kevin-ий яриад байгаа номонд нь тэр худлаа зүйлүүд нь болно. Яг энэ талаар бичиж байгаа tabloids-тэй хэвлэл мэдээллийн одоо тийм худлаа юмнуудад битгий итгээрээ одоо намайг галзуураад байна. Mental health-тэй амар болчихсон байна. Амар хайр хэрглэж байгаа, амар одоо мансуурлал байц хэрглэж байгаа гэсэн тэр худлаа юмнуудад та нар бол ингээд хэрэг та нар намайг үнэхээр мэддэг бол тэр нь битгий итгээрээ итгэхгүй байхаа гэж одоо хэлж байна. Яг үнэндээ бол би үнэхээр pretty intelligent woman гэж аахгүй. Би бол ер нь нэлээд ухаантай эмэгтэй. Тэгээд би бол сүүлийн 5 жил бол маш тийм secret, маш тийм private амьдралаар амьдрах гад хичээж байгаа гэж аахгүй юу? Ямар ч тийм хүн олон нийтийн урд гараад байхгүй айгу тийм чимээгүй амьдралаар ингэж амьдрахыг хичээж байгаа эмэгтэй гэж хэлсэн байна. Би ягаад одоо энэ дээр ингэж тайлбар өгж байгаа вэ гэхээр үнэхээр like I had enough гэж аахгүй. Надад үнэхээр хангалттай. Тэгээд ямар ч эмэгтэй хүн бол энэ тал дээр бол иймэрхүү зүйл өөртөө тохиолдсон бол ингэж тайлбар хийх байсан байхаа гэдэг зүйл дээр ингэж хэлсэн байна лээ. За тэгээд дараагийнх нь өдөр нь бас нэгэн statement-ийг хийсэн байна лээ. Энэ одоо statement бол бүр амар уртцаа. Тэгээ ер нь юу гэж хэлсэн байсан бэ гэхээр нь бас л яг адилхан юм ярьж байгаа байхгүй. Тэгээ ер нь бол ингээ Kevin-ийг өөрөлдөн зүгээр attack хийж гэн. Сүүлийн 5 жил бол өөрөөс нь ямар ч мөнгө аваагүй учраас ингээд мөнгөгүй болоод ирэхлээрээ ингээд өөрөөр нь мөнгө хийх гээд ийм худлаа зүйлүүдийг гаргаж ирж ном бичиж гэн. Тэгээ намайг одоо ингээд мөнгө олгож дахиж ашиглаж гэн. Тэгээ намайг өвтгөж гэн гэсэн тийм зүйлүүдийг ярьсан. Kevin-ийн ном нь бол бүр ингээ миний номноос ч илүү хувь зарагдах байх. Ягаад гэвэл ингээд тэг хүмүүс миний зовлон гэж харахыг хүсэж байгаа учраас те ингээд намайг одоо attack хийхийг хүсэж байгаа болохоор улам их зарагдах байхаа энэ гэж хэлсэн байлээ. Тэгээ ер нь Kevin-ий өгж байгаа бүх ярилцлагууд дээр ингээд сонсоход худлаа ярьж байгаа, намайг атак хийж байгаа нь бол харагдчихсэн гэж хэлсэн. Түүнээс гадна чи яагаад одоо жишээ нь намайг миний хүүхдийн төрсөн өдөр дээр хүртэлтэй намайг өрөөгүй юм бэ энэ гэж тийм зүйлүүдийг ярьсан байна лээ. Britney Spears бол яг өөрийнхөө зүгээс ийм statement-уудыг Instagram дээр хэлсэн байгаа. За түүнээс гадна Britney Spears-ыг төлөөлдөг spokesperson юу гэж хэлсэн бэ гэхээр ярьцлага өгсөн. Kevin бол угаасаа зүгээр энэ
номыг ингэж бичиж мөнгө л олох гэж байгаа. Бритнигээр л мөнгө хийх гэж байгаа юм аа. За тэгээд яагаад тэгэхээр Бритнигийн Кевинд төлдөг байсан child support мөнгөнийх нь мөнгө дууссан гэж байгаа байхгүй юу? Child support төлөх шаардлагагүй болсон. Бритни тэгэнгүүт тэр мөнгө нь орж ирэхэ болчингууд Кевин өөр ямар аргаар мөнгө олох вэ гэд Бритнигээр ингэж мөнгө хийх гэж байгаа гэсэн тийм зүйлийг одоо өгсөн байна л. Тэгээд Бритнигийн хувьд бол зөвхөн одоо санаа тавьдаг одоо хайрладаг зүйл нь бол зөвхөн хүүхдүүд нэ. Тэгээд л болоо гэсэн тийм зүйлийг одоо spokesperson нь хэвлэл мэдээллийнхэнд өгсөн байна лээ. Тэгэд энэ Кевин бүр ингэж хэлсэн байгаа байхгүй тэрхүү номон дээрээ би бол ингэж юуны тэр Free Britney гэдэг хөдөлгөөн гарч ирсэн шүү дээ. Нэг Britney-гийн аавынх нь conservatorship-ийг дуусгаа. Аав нь одоо Britney-гийн амьдралыг ингэж контролдгоо болох хэрэгтэй. Britney-гийн одоо тэр conservatorship-ээс нь гаргаа гэд бөө юм болоод хөдөлгөөн болоод бослого болоод тэрний ачаар ингээд Britney ашгүй хэдэн жилийн өмнө тэрхүү нэг conservatorship-ээс гарсан байгаа. Тэгээ одоо өөрийнхөө амьдралаар амьдарч байгаа гэсэн үг. За тэгсэн чинь Кевин тэрэн дээр ярьж байхгүй би бол тэр Free Britney гэдэг хөдөлгөөний эсрэг байдаг байсан. Conservatorship бол ингээд Britney-гийн хувьд бол хамгийн зөв зүйл нь байсан ягаад гэвэл Britney одоо бүр ингээд ухаан санаагаа алдчихж байгаа. Бүр ингээд out of control болж байгаа. Тэгээд өөрийгөө ингээд дахиж одоо контрол хийж явж чадхаар тийм хүн биш ээ. Mental health нь тийм биш ээ гэдэг тийм зүйлийг номон дээр бас оруулсан юм байна лээ. За би бол энэ залууг бол ядаргаатай юм бэ. Зүгээр өөрийнхөө амьдрал гэж хэлмээр байна Зүгээр Britney-г орхи. Britney-год би бол 100% үнэхээр mentally stable байгаа гэж бол хэлэхгүй байна. Хэлж чадахгүй. Ягаад гэвэл айгуу сонсон юмдаг постыг та нар мэдж байгаа. Тэг угаасаа бүр ингээл баг багасаа л ахуулаад ингээд баахан хүмүүсээр контролдуулаад амар их ингээл уулгадаг байсан байхгүй Britney. Тэгээд хаар чи хүн нь бол яаж ч усан mental health-тэй ингээд цэцэг нэрүүл мэндэд бол өөрчлөлт гарсан байгаа. Тийм учраас би бол 100% бол Britney гэрүүл гэж бол хэлэхгүй. Гэхдээ өөрөө ингээд амьдрах гад нууцаар ингээд secret амьдрах гад private life-аар амьдрах гад олон түмэнд ингээд гай болохгүй ингээд байхад энэ Kevin гэдэг залуу бүр хэдэн жилийнхэн өмнөх хууч нөхөр нь гарч ирэл олон юм яриад ахаар өстө яшгил байна гэж бодож байгаа байхгүй Тэгээд хүүхдүүд нь одоо том болчихлоо шүү дээ Тэгээд тэр хүүхдүүд нь өөрсдийнхөө одоо ээжтэйгээ нас бин төрснийхаа дараагаа ээжтэйгээ relationship-тэй баймааргүй байна гэдэг нь бол хүүхдүүдийнх нь өөрсдөө нь асуудал энэ Kevin-д бол ямар ч хамаагүй тэгж яагаад ийм одоо хачин юм гаргаж яг л мөнгөний төлөө байгаа байхгүй өөр мөнгө хийх одоо боломж байхгүй мөнгөтэй байх боломж байхгүй алдар нэртэй байх боломж байхгүй Kevin-ийг хинч мэдгүй Britney-гийн ex нөхөр гэдгээр нь л мэднэ Тэгэхээр одоо ийм л арга чарга хэрэгжилж ин гэж миний хувьд бол харж байна. За манайха би та бүхэндээ маш гоё мэдээ дуулгахыг хүслээ. Юу вэ гэхээр Univision-ийн маань электрон хог хаягдлын менежментийг 2023 онд амжилттайгаар нэвтрүүлж, тойрог эдийн засгийн зарчмыг 3 дахь жилдээ үйл ажиллагаандаа амжилттай хэрэгжүүлсээр байгаа. За энэхүү 3 жилийн хугацаанд 40 мянган төхөөрөмжийг хог хаягдал болохоос аварсан гэж та нар боддоо. Univision-ийн хэрэглэгчдийн ашиглаж дууссан интернетийн модем, set-top box гэх мэтчлэн иймэрхүү төхөөрөмжүүдийг буцаан хүлээн авч тэрийгээ дахиж засварлаад шинжилээд дахин ашиглалтанд оруулсаар ирсэн байгаа. Тэгээд зөвхөн 2023 он гэхэд 15415 ширхэг set-top box, 29239 ширхэг интернет модемыг хог хаягдал болохоос сэргэлсэн байна. Тэгээд энэ оны төлөвлөгөөгөөр дахин 11859 ширхэг төхөөрөмжийг дахин боловсруулж 25650 ширхэг төхөөрөмжийг хог хаягдал болохоос урьдчилан сэргийлэхээр зорж байна. Энэ нь нийтдээ 8600 кг буюу 8.6 тонн хортой хог хаягдлыг байгальд хаягдахаас аварж ийна гэсэн үг. Үнэхээр гоё гоцтой манайхаа. Тэгээд бүгдээрээ Univision-ийнхандаа ийм гоё байгаль дээлтэй зүйлийг хийж агаад нь баяр хүргэе. Congratulations! Дараагийн ховж маань болохоор Meghan Markle-ийн тухай байна. Meghan Markle Prince Harry-гийн эхнэр хүүхдүүдийнх нь ээж The Duchess of Sussex энэ одоо эмэгтэйгийн тухай ярих гэж байна. За Meghan Markle чинь та нар надад хэлүүлдэггүй мэдж байгаа байхаа. Бүр ойрын хэдэн жил бол Meghan Markle үнэхээр нэр хүнд алдсан штэ. Анхандаа бол ингээд яг нэг Prince Harry-тай гэрлээл тэгэл байж ахтаа л ингээл хүмүүс өөстэй айгу бас хэнийг Meghan Markle дэмжээд л тэгснэ Meghan Markle чинь сүултээ ингээл нэг хатан матантай Queen Elizabeth энтертэй ер нь жоохон асуудалтай болоод Harry-гийн гэр бүлийнхэндээ асуудалтай болоод тэгэл энэ хоёр чинь Англид амьдрахгүй гэдэл Америк руу нүгэдэл тэгэл энэ хоёр чинь Oprah-гийн ярилцлаган дээр ороод л юм яриад тийм the royal family бол амар тийм racist хүмүүс байдаг намайг одоо айгу их тэгэж айрсангоор ялгарлан гадуурхсан тийм учраас би тэрийг гэрлүүлэхгүй гэж яасан ингээл баахан нөгөө нэг Prince Harry-гийн гэр бүлийнхэн талаар royal family-гийн талаар айгүйх ингэж одоо сөрөг юмнуудыг ярьж
олон нийтэд хүрэгжсэн байгаа. Тэгэл тэр үеэр болохоор ингээл хүмүүс ер нь хиний талд ордог байсан шүү дээ. Меган Марклийн талд орол хөрх амтнаг өстой айгүй амар гадархдаг байсан юм дэргэл амар талд ордог байсан боловч тэгээ тэр нь бол одоо өстой жинхэнэ 180% эргэсэн байгаа. Сүүлийн хэдэн жил бол те Меган Маркл ер нь ямар шиг хүн бэ гэдэг бол ингээ хүмүүс анзаарч эхэлсэн. Ер нь амар тийм conniving амар муухай тийм хорон зөвүүн тэгээд айгүй контрол дотортой принц Harry-г амар контролддаг өөрөөхөө байх гэж хичээдэг худлагаасаа тийм фронт тавьдаг тэгээ гаднаа гарч ирэнгүүтээ амар гоё тийм ямар ч тийм гин бороогүй хүн бол байдаг мөртлөө яг эсрэгээр бол ингээд амар муухай тийм conniving хүн дэргэл амар ер нь media outlet-үүд ч тэр фэнүүд одоо үзэгчдтэй ард иргэдч тэр ер нь амар дургу Meghan Markle та нар бол тэрийг бас мэдж байгаа байх гэж бодож байна. Ер нь ямар шохон зүйл яригддаг вэ гэдгийг те. За яасан бэ гэсэн чинь Meghan Markle Paris Fashion Week дээр оролцсон байгаа хгүй Balenciaga-гийн шоун дээр нь оролцсон байгаа юм. За тэгсэн чинь 10 сарын 4-нд болж өнгөрсөн. Тэгсэн чинь ингээд Paris ингээл тэг шоунд оролцох байгаа гарч ирж байгаа нэг те. Хоёр өөр тохиолдол ахгүй хоёр өөр хувцас өмсчихсэн өөр тохиолдол дээр гарч ирж байгаа нь бүр ингээд айгүй сонио алхаа тэр хүмүүс тэрэн дээр амар шоолж ирж байхгүй энэ одоо яг яаж алхаад байгаа юм бэ зүгээр алхаж дээ энэ одоо арай өөрийгөө runway дээр байна гэж бодоод байгаа юм биш үстэй гэж бодоод тэгээд алхаж байгаа нь яг ингэж алхсан байхгүй би ч гэсэндээ харчаад яаж алхаад байгаа юм бол гэж бодсоо тэрэн дээр нь хүмүүс амар шоолж ярьж байсан. That is what the kids call a sweaty try hard. It's obvious. I can see you're trying. I feel uncomfortable. I have kind of secondhand embarrassment for you. If you can't pull it off naturally, please don't try. Please just walk out like a normal person would walk. Otherwise, everything about you, as per usual with this gal, is alienating. It doesn't work for you to shoulders back, breasts out. Тэгээ энэ Paris Fashion Week дээр гарan гартлаа ер нь хоёр чинь бас жоохон чимээг байгаадсэн шүү дээ. Нэг амар тийм янз бүрийн юмд оролцохгүй. Тэгсэн чинь тэгж жагаад ингээ гарч ирсэн болохоор хүмүүсээ амар анхаарлыг татсан байхгүй юу. За тэгээд тэр алхаж байгаа дээр нь хүмүүс айгүйх шоолж ярьжсэн. Түүнээс гадна яг тэр нөгөө нэг шоун дээр нь Balenciaga-гийн шоун дээр ингээ runway-гийн үзээд байж байхдаа те fashion show-ыг нь үзээд сууж байхдаа хажууд нь өөр нэг эрэгтэй хүн суудсан байгаа байхгүй юу. Тэгсэн чинь нэг модель алхаж жагаад runway дээр алхаж жагаад ингээд бүдэрсэн гэж байгаа байхгүй бүдрээд унсан ч гэлөө эсвэл унахаа шахсан ч гэлөө ямар ч нэг тим юм хийсэн мэн тэгсэн чинь тэрэн дээр ингээд хин Meghan Markle ингээд амар инээж байгаа харагддаг инээнгүүтээ нөгөө нэг хажуудлаа сууж исэн залуудаа ингээд хэлэх гээд oh my god харсан уу гэж байгаа юм шиг л те тэгсэн юм шиг байгаа. Тэгсэн чинь нөгөө залуу нь угаасаа амар professional те ингээд энэ тэнэгөр нь камер байгаа гэдгийг харж байгаа. Тэгээд ийм runway show дээр ингээ модель нь бүдрэнгүүд энийгээ сууждаг бол айгу сонин тэгээ дооглоо сууждаг чинь айгу сонин жоохон хүүхдийн хийх асуудал шүү дээ тийм учраас нөгөө залууны л ерөөсө тоохгүй бүр тэрийг Meghan Markle ерөөсө entertain хийхгүй ингээл сууж байгаа хгүй тэгсэн чинь тэрийг ингээд анзаарчгаад Meghan Markle ингээд бэлтгэн харагддаг заяа ингээд жоо энийгээ бэлтгэн харагддаг тэгээ хүмүүс яана те бүр ингээд хүн бүдрээд унаад байж хахад ингээд энийгээ сууж идэг ийм хүн байдгаа гэд тэрэн дээр нь аяг шүмжилж байсан. Түүнээс гадна бас нэг backlash авсан байгаа. Юу вэ гэхээр яг тэр нэг Paris Fashion Week-ийн үеэр одоо Францд байгаа гэсэн үг шүү дээ. Paris тэр үедээ яг Princess Diana-гийн нас барсан нэг tunnel байдаг. Pont d'Alma гэдэг тэр tunnel байгаа хгүй одоо түнэл гэсэн үг те. Тэр түнэл дээр 1997 онд Princess Diana ч ингээ машинд явж байгаад car accident-д ороод нэг амар fatal car crash-нд ороод ингээ нас барсан маш харамсалтайгаар за тэгсэн чинь яг тэр түнэлийн тэрүүгээр явж байгаа байхгүй юу. Тэрийг ингээ Meghan Markle ингээ бичлэг хийсэн байгаа юм. Яг тэр түнэлийн тэрүүгээр ингээ машин дотор явж байгаа. Тэгээд лимон суудсан байгаа байхгүй. Лимузинд ингээ суучсан. Тэг хөл мөлөө ингээ тэ лимузин ч угаас ямар том билээ тэ хөлөө бүр ингээ stretch хийгээд ингээ суучсан. Тэгээд ингээ уцаараа ингээ гаднах байдлыг авч байгаа хгүй яг тэр нөгөө түнэлний хэсэг тэр neighborhood энтрийг авч байгаа тэнгуүтээ бас ингээ өөрийнхөө хөл мөлийг ингээ харуулад хөлнөр нь болохоор ингээ stretch хийчихсэн би эсвэл limousine айгуу гож харгаж байна гэсэн байдалтай ингээ тийм бичлэг ингээ хийгээд тавьчихсан байсан өөрийнхөө Instagram дээр тэрэн дээр хүмүүс амар одоо шүмжэлтэй хандсан өөрийнх нь нөхрийнх нь ээж нь яг энэ газар ингээ маш харамсалтайгаар нас барсан тэгээ хүмүүс бол тэрэн дээр бол та нар мэдж байгаа бах те энэ бол захиалгатай аллах байсан гэж ярьдаг яг тийм одоо tragic зүйл болсон газарт ингээд одоо явж байхдаа машинд явж байхдаа албаар ингээд яг тэр хэсгийг ингээд зургийг нь авах одоо бичлэг хийгээд өөрийнхөө хөл мөлийг ингээд харуулж байгаа нь бол амар бүдэл үг байна. Одоо баг
Princess Diana-г доромжилж гин, нөхрөөгөө доромжилж гин, нөхрийнхөө эмзэг сэдвээр ингэж оролдож гин, ерөөсө хүндэтгэл үзүүлэхгүй байх гэсэн байдлаар ингэж хүмүүс хүлээж авсан маа. Яах гэж юм бичлэг хийснээр ерөөсө ойлгохгүй байх гэж ярьж байгаа. Тэгээ энэс л айгүй хүмүүс Meghan Markle руу дайрсан байгаа юм аа. За үүний дараагаар Meghan Markle болон Prince Harry хоёр хоёулаа хамтдаа Project Healthy Minds гэдэг ийм галанд оролцсон байхгүй, ийм ивентэд Нью-Йоркод болсон юм лээ. Тэгээ энэ нь бол Paris Fashion Week-ийн дараахан болсон. Нэг 7 хоногийн дараа л болсон ивент байгаа байхгүй. За тэгсэн чинь энэ хоёр ингээл те яг тэр ивентүүд дээр ингээл нэг улаавсны ёс шиг юм болдог штэ. Тэгэл ингээл хамтдаа оцсон хүмүүс зураг мураг авахлаа те. Тэгчгээд ингээд явж яг тэр улаавсны ёслол дээр зураг авахлаа байж хаад бол ингээл энэ хоёр хамтдаа зогсол зураг авахулж байгаа. Тэнгүүд хим Meghan Markle болохоор нэг хосуудын те хийдэг зүйлийг хийх гэл ингээл би билег харж мар зураг авах гал те. Тэгэл Meghan Markle ингээл Prince Harry руу хараалаа заяа ингээл энийг л харангууд ерөөсө Prince Harry тэрийг нь тоож харахгүй байгаа байхгүй. Ерөөсө харахгүй ингээ Meghan Markle руу харж марж контакт үүсэхгүй байгаа юм. Тэгмэд хүмүүс харалтаа Prince Harry бол үнэхээр Meghan-аас залхчихсан байгаа нь харагдаж байгаа үстэй тий. Энэ хуурамч худлаа conniving зангаас нь бол ингээд залхчихсан. Тийм учраас бүр тоож харахгүй байгаа. Энэ хоёр бол удахгүй сална гэж ярьж байгаа. За тэгсэн чи яасан юм бэ гэхээр энэ хоёр ингээд зураг мураг авахулж байгаад ингээд алхаад явж байгаа байхгүй. Тэгэд тэр одоо нэг самбар байгаа байхгүй. Тэр амар том одоо ийм font те тэр font те артлынх нь тэрэн дээр нь болохоор нэг Project Healthy Minds нэргээ бичсэн. Яг тэрний өмнө зогсч хүмүүс зураг авахулж байгаа. Тэгээд тэр хоёр ингээд үзүүрт нь очиод тэрний араар орох гэж байгаа байхгүй. Тэр одоо зураг авж байгаа хүмүүс нь бол тэгэл тэнд дуусч байгаа гэсэн үг шүү дээ те. Тэгээд энэ хоёр яг үзүүрт нь очиод тэр том самбарны араар нь орох гэж байгаа юм. Тэгсэн чинь Prince Harry жоохон хальт ингээд арталт нь алхачихсан байхгүй юу. Тэгээд ингээд Meghan яг артал руу нэглээд өөрөө ганцаараа алхаад орсон. Тэгчгээд яг нөгөө нэг зураглаач нар нь бол ингээд тэнд дуусчихсан л гэж бодож байгаа байхгүй юу. Тэгээд ингээд эргэж харахтаа ер нь айгүй муухай царайдаагаар эргэж хардаг. Нөгөө нэг амар энийг л байжснаа гэгэнтхэн инээмсэглэн байхгүй болчихсон. Амар тийм муухай нүдээр ингээд хинлөө айгүй ууртай нүдээр те Prince Harry руу ингээ эргэж харж байгаа байхгүй. Тэг эргэж харахад нь still тэр талд нь зураглаачд байсан гэдгийг нь олж харангуйтаа өөрчлөөд дахиад facial expression өөрчлөж яг уурлахчихсан тэр царайгаа өөрчлөөд гэнийг ундаг заяа. Тэг хүмүүс тэрийг бүр ингээ удаашруулаад тэ ямар амар юм бэ тэ бүр Prince Harry тэ юуны ард хаалганы ард бол тэ ингэж л харьцдаг байхад бүр ингээд амар тийм муухай зэгүүн өстө ч юм уу яасан бэ гэсэн ийм занттай харьцдаг. Хүмүүсийн дэргэд болохоор те амар гоё ингээл нөхрөлөөгөө инээж мэнийгээл те тэгж байдаг юм байна. Одоо өстө жинхэнэ баригдлаа гэд тэр мэрийг нэстэ амар удаашруулсан тийм бичлэгүүдийг хүмүүс тавьж байгаа. Тэг ер нь бол би ч гэсэндээ тэр бичлэгийг харчаад айгүй эвгүй надад санагдсан. Тийм амар drastic өөрчлөлт байгаа байхгүй амар те инээжснэ. Ингээл айгүй амар хараал. Тэгснэ буцаал хүмүүс байна гэдэг харангуйтаа буцаач инээгээл айгүй эвгүй харагдчихсан. За Meghan Markle-ийн хувьд бол ийм ховживтэй байсан байна. Оройн хэдэн 7 хоног. За дараагийн нэг мэдээлэл байна. Тэр нь болохоор Serena Williams-ийн тухай байна. За энэ болохоор нэрээ нэг 2-7 хоногийн өмнө гарч ирсэн мэдээлэл хаа 2 юм уу 3-7 хоногийн өмнө тэгээ би яг өмнөх weekly recap дээр оруулъя гэж байгаа мартчихсан байна лээ. Тэгээ одоо оруулж байна. Serena Williams New York хотод ирээд нэгэн ивент дээр л оролцох гэсэн юм шиг үлээ. Тэгээд айгүй тийм New York-ийн тансаг зочид буудалд бууж байгаа шүү дээ. Угаасаа ойлгомжтой 5 одтой зочид буудалтай хамгийн luxury гэсэн хотелд бууж байгаа. За тэгсэн чинь яг тэр одоо хотелд байхдаа одоо хонглоор нь явж байгаа байхгүй коридорноор нь явж байгаа юм. Тэгснээ өөрийнхөө Instagram дээр ингээд story дээр бичлэг хийсэн байгаа байхгүй. Тэгсэн чинь ингээд яг тэр нэг хонголд нь одоо коридорт нь янз бүрийн тийм нэг одоо decoration энтрүүдэл байгаа байхгүй. Одоо ийм тавцсан дээр ингээл те янз бүрийн decoration тавьсан байдаг шүү дээ хотелд. Тэгсэн чинь тэр нь болохоор ямар decoration бэ гэхээр cotton decoration байсан гинэ. Хөвөнгөөр хийсэн юм цэцэг шиг те тийм decoration чимэглэл байсан гэж байгаа байхгүй. Тэгсэн чинь тэрийг ингэж харуулангуудаа okay guys, how do we feel about these cotton decorations гэлтэж байгаа байхгүй. Хүй хүмүүсээ та нар одоо энэ хөвөнгийн одоо энэ чимэглэлийн талаар юу гэж бодож байна? Personally for me I don't like it. Эндэр гэлтэж байгаа байхгүй. Миний хувьд бол ерөөс надад таалагдахгүй байна. Надад жоохон эвгүй санагдаж гин гэл тэгснэ ингээд яг өөрийгөө харуулж авахгүй өөрийгөө харуулаад ингээд тэр хөвөнгийн шууд тасалж аваа зөө тэр decoration засал чимэглэлээс хөвөнгийн шууд тасалж авангуудаа ингээд хумсаа ингээд арилгаж байгаа юм шиг харуулж маруулаад тэгснэ гэл амар өөртөө эвгүй мэдрэмж төрүүлж байгаа юм шиг те гэл бүр ингээд би энэ баг shiver хийж байгаа юм шиг тийм байдал гаргаал заяа. Тэгэд өөртөө бол таалагдахгүй байна л гэж хэлж байгаа байхгүй. All right everyone, how do we feel about cotton as decoration? Personally for me, it doesn't feel great.
So actually, it feels like no polish remover cotton, natural. Яагаад тэгж хэлээд байгаа гэж манайхаа Serena Williams ч өөр хар арьстай эмэгтэй те. За тэгээд Serena Williams юу хэлэх гээд байгаа вэ гэхээр энүүгээрээ дээр үед боолчлолын үед хэдэн зуун жилийн өмнө яг нөө боолчлол явагддаг байх үед хар арьстай хүмүүс cotton field дээр одоо ажилладаг байсан. Зөвхөн хар арьстай хүмүүс cotton field дээр ажилладаг байсан. Одоо боолууд гэсэн үг те. Тэгэж cotton pick хийдэг байсан. Хөнгө түүдэг байсан. Тэр одоо хөнгөний талбай дээр ингээ хөнгө түүхстэй шүү дээ те. Тэрийг хийдэг, ажлыг хийдэг байсан. Тэгээд ер нь яг жоохон одоо хүмүүс одоо хар арьстай хүмүүсийг доромжлохтой тулах юм бол cotton pickers гэдэг юм уу айгуу тийм эмзэг сэтвэр нь ингэж албаар доромжилдаг. Гэтэ энэ бол угаасаа байж болохгүй зүйл манайхаа. Энэ бол угаасаа байж болохчгүй хэрвээ ийм зүйлийг одоо хэлэх юм бол cancelагдана. Тэгэж ер нь хүмүүс одоо тиймэрхүү derogatory term хэлэхгүй cotton pickers гэдэг юм одоо хөвөнгө одоо ингэж түүдэг хүмүүс ингэж одоо хар арьстай хүмүүсийг доромжилдаг. Тэгээд тэр түүхээсээ шалтгаалаад Serena Williams хэлэх гээд байгаа зүйл нь болохоор надад таалагдахгүй байна. Би ингээд энэ хөвөнгө харангуут надад ингээд муухай мэдрэмж төрүүлж байна те. Ингээд баг ингээд trauma аваад байна. Өмнөх bad experience-д маань надад бодогдоод байна гэсэн ухаантай юм ярих гээд байгаа байхгүй юу? Би өөртөө бүр хөвөнгө харахыг ч хүсэхгүй байна гэсэн маягтайгаар. Тэнгүүд хүмүүс what the fuck те. Бүр өөртөө гомдлох юм олж ядчээ. Ядчихагаад одоо хин Serena Williams ч юм бол те. Тэр болчлын үед амьдарч байгаач хүн. Яг үнэхээр өөрөө cotton түүж үзээгүй хүн. Тийм байж одоо ийм юм дээр одоо зүгээр ингээд decoration те өөрийнхөө бууж байгаа 5 star амар luxury New York-ийн хотелд баян хүн л буун штэ те баян ийм муужгаа ингэж бууж байрлж иж тэнд нь байгаа тийм одоо cotton decoration-ыг харангуй тэр нь өөрт нь traumatic санагдаад байна гинээс болооч ичээчээ гэд те тэрэн дээр амар backlash авсан. За тэгээд өөрийнх нь одоо энэ одоо юу бодоод байгаа юм бол өөрийнх нь өмсөж байгаа хувцс мавцсан ч гэсэндээ хөнгөөр хийгддэг, cotton-оор хийдэг гэдэг мэдтгүүл юм баг та. Тэгэхээр тэгвэл одоо тэгээд cotton хувцснууд өмсгөө болооч өөрт нь тэгж л амар traumatic санагдаад байгаа юм бол гэд те. Тийм зүйлийг ингэж хүмүүс айгүйх ярьж шүүмж хэлсэн байгаа юм аа. Тэгээд та нар энэ тал дээр юу гэж бодож байна? Бүр амар хэтрүүлэгтэй exaggerated reaction байсан гэж бодож байна. Эсвэл тийм шүү дээ өөрийнх нь зөв штэ ингээд те traumatic юм байна гэж бодож байна. What do you guys think? Тэгээд хамгийн сүүлийн мэдээлэл та бүхэндээ хүргэе. Сая одоо 2 өдрийн өмнө гарч ирсэн юм мэдээлэл байгаа. Юу вэ гэхээр Trump дэрийг өршөөх гээд бодолцож байгаа гэсэн. Тэрэн дээр удахгүй шийдвэр гаргана гэж хэлсэн гэсэн. Энэ 7 хоногт амжаад шийдвэр гарганаа. Би бодолцож үзэж байгаа гэж хэлсэн гэсэн. Ингээд одоо бүр нөгөө нэг юунуудыг нь тэр одоо авсан ялуудыг нь ингэж үгүй хийгээд үгүйсгээд те ингээд байхгүй болгоод ингээд дэрийг суллах те pardon хийх тийм зүйлийг одоо хийх гээд өөрөө шийдвэр гарганаа. Удахгүй гаргаад хэлнэ энэ гэж хэлсэн гэсэн. Тэгэхээр одоо баг дэрийг гарчиж магадгүй амар гоцтой манайха юу вэ? Trump ч саяхан л тээ би өстө яахгүй нэг 2-3 сарын өмнө яг нөө дэрийн шүүхөрлөнд болоо явж хахад дэрийн надаас ингээд pardon хүссэн. Гэтэ дэрийн чи намайг ингээд тэ юу яагаад байсан? Надтай амар найз нөхөр шиг байдаг ингээд дээр үед ингээд айгүй friendly байдаг байсан. Яг үнтэн намайг улс төрд ороод ирсэн чи ингээд намайг доромжлоод явж исэн энэ гэл юм яриад байсан. Тэрийг сонсонгууд хүмүүс бол энэ хизээч Trump бол хизээч дэрийг өршөөхгүй хаа гэдэг одоо тийм одоо мессеж хүргэсэн байгаа штэ. Тэгээд 50 cent ч гэсэндээ тухайн үед хэлжсэн те. Өөстө Trump бол ингээд те ингээд дэрийг өөрөг нь доромжлог байсан юм чиндээ ингээд pardon хийхгүй өстө дэр өөрийнхөө амыг мэд хэрэгтэй байсан энэ гэж 50 cent хүртэл ярьжсэн. Тэгээд хүмүүс бол тиймэрхүү ойлголтыг өгчихсэн байсан Trump. Өөрөөсөө өршөөхгүй юм шиг те. Тэгснэ гиг үндх юу болсон те. Ямар ч гэсэн ингээд өршөөж магадгүй гэсэн тийм зүйлийг одоо ингэж хүргэсэн байгаа юм. Хэрвээ үнэхээр Trump дэрийг өршөөчих юм бол те I'm gonna oh my god I'm gonna die. What the fuck? За ямар ч зэндээ хараад байж үнэхээр өршөөх нь яах нь вэ? Битгий өршөөгөөсэй гэж одоо хүсээ да. Ядаж дэрээ тийм амар их ял аваагүй шүү дээ. Дөнгөж одоо те 3 жилийн дараа гарах гэж байгаа. 3 жил одоо байцгал та те. My god. Йой, за манайхаа ингэж та бүхэндээ иймэрхүү мэдээллүүдийг бэлтгэж хүргэлээ weekly recap дээр маш их мэдээлэл байсан байгаа бидтэй те. Айгүй их урт мэдээлэлүүд байсан. За тэгээ та бүхэнд маань бичлэг таалагдсан байх гэж найдаж байна. Тэгээ хэрэг бичлэг таалагдсан бол лайк дараарай. За тэгээ энэхүү сэдвүүд дээр та нар маань юу гэж бодож байна вэ гэдгээ доогоор комент дээр сэтгэлдээ бичиж үлдээгээрэй. За тэгээ channel дээрээ subscribe дарж амжаагүй байгаа бол subscribe дараарай. За тэгээ миний Instagram account
account right here. Instagram-ыг нь бас дагаарай. За ингээд дараагийнхаа хоболох болонгаараа цааш хэмжлэгтэйгээ уулзалтлаа. Түр баяртай.